Сайн байцгаана уу? DBS-ийн үзэгчид та бүхэндээ орой мэндийг айлтган дэвшүүлж байна. DBS-ийн мэдээний албанаас эргэлэн бэлтгэдэг төвийн бүсийн мэдээллийн хөтөлбөрийнхөө ээлжид дугаараа танилцуулахад бид бэлэн болоод байна. Үзэгч та бүхэн хөтөлбөртөө анхаарлаа хандуулаарай. За, нийгмийн даатгалын ерөнхий газраас 2025 оныг даатгуулагчийг дэмжих нийгмийн даатгалын шимтгэлийн үр авлагыг барагдуулах жил болгон зарласан. За, энэ нэрмжит жилийн хүрээнд бол нийгмийн даатгалын ерөнхий газрын даргааны тушаалаар бол бид 2025 оны 9-р сарын 15-наас 2025 оны 10-р сарын 15-ны хооронд буюу одоо 30 хоногийн хугацаанд итгэлцлийн аяныг зохион байгуулах чинь. За, энэ аяны зорилго бол нийгмийн даатгалын шимтгэл төлөвлөгч аж ахуйн нэгж байгууллагуудын доктортой үйл ажиллагааг дэмжих, за мөн даатгуулагчдаа тэтгэвэр тэтгэмж тогтооход хамтран ажиллах зорилготой юм аян болж байгаа. За, энэ аяны хугацаанд бол бид нар нийгмийн даатгалын шимтгэлийн өртөө ажил олгогч байгууллагуудынхаа удирдлагуудтай уулзаж гэрээ графикаас шинжилэн байгуулна. За, өнөөдөр Тархуул аймгийн хэмжээнд бол 1681 ажил олгогч нийгмийн даатгалын байгууллага бүртгэлтэй байна. За, үүнд бол 26800 гаруй албан журмын даатгалагч нар байж байгаа. За, 2025 оны 9-р сарын 1-ний байдлаар бол бид 876 ажил олгогчийн 14.3 тэрбумын нийгмийн даатгалын шимтгэлийн хуримтлагдсан болон урсгал үр авлага үүсэж байгаа. За, үүний цаана бол мэдээж даатгуулагчийн эрх ашиг маш ноцтойгоор хөндөгдөж идэг. Нийгмийн даатгалын мэдээллийг бол одоо маш олон зүйлүүдэд мэдээллийг бол ашиглаж байгаа. За, мөн даатгуулагч минь эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах, банкны зээлд хамрагдах, виз мэдүүлэх зэрэгт бол одоо нийгмийн даатгалын мэдээллүүдийг ашигладаг болсон. Тэгэхээр даатгуулагчдын эрх ашигыг хамгаалах үүднээс энэ аяныг бол бас ажил олгогчтойгоо хамтран зохион байгуулж байна. За, аяны хугацаанд бол бид нийгмийн даатгалынхаа шимтгэлийн хуримтлагдсан үрийн 10%-аас доошгүй хувиар одоо төлж барагдуулсан ажил олгогчдын харилцах тансны зарлагын гүйлгээг нь бол одоо нээж өгнө. За, өнөөдрийн байдлаар бол бид 195 ажил олгогчийн харилцах тансны зарлагын гүйлгэнд бол төр барилт хийсэн байгаа. За, энэ ажил олгогч нартайгаа дахин одоо уулзаж гэрээ график байгуулад 10% төсөн тохиолдолд бол тэдний гаргасан хүсэлтийн дагуу 6 хүртэлх сарын хугацаатай гэрээг өөрсдийнх нь одоо төлж барагдуулах гэрээг бас одоо ингэ шинжилж байгуулах боломжтой байгаа. За, мөн даатгуулагчдаа тухайн одоо ажил олгогчдод хамаарагдж байгаа даатгуулагчдаа бол нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр тэтгэмжийг нь бол тогтоож олгох үйл ажиллагааг бол бас зохион байгуулнаа. За, ингээд Тархуул аймгийн хэмжээнд одоо үйл ажиллагаа явуулж байгаа нийгмийн даатгалын шимтгэлийн өртөө ажил олгогчдоо энэ аянд одоо идэвхтэй хамтран ажиллахыг уриалж байна. Баярлалаа. Өнөөдрийн одоо хурлаар бол дархан сумын гэр хорооллын одоо айл өрхүүдийн одоо эконодыг соролох энэ өнгөрсөн хугацаанд хийгдсэн энэ ажлын тайланг сонсож хэлэлцлээ. За, мөн одоо нийтийн эдэлбэр газрын энэ хог хаягдлыг цэвэрлэх энгийн одоо хог хаягдлыг бослох энэ хүн төрөвтэй холбоотой. За, өмнөх засаг даргын одоо зөвлөлийн хурлаар бол журмын төсөл нь ороод журмын төсөл бол иргэдийн хурал дэмжигдэхээр, за мөн одоо үүний араас энэ хүн төрөвийн асуудал энэ өөрөө сонсох ажиллагаа явуулдаг энэ хуулийн залттай. Тэгэхээр энийхээ хүрээнд энэ асуудлууд маань ажлууд маань хийгдээд ингээд өнөөдөр танилцуулагдаж байна. За, зөвлөлийн хурлаас бол энэ журмыг энэ хүн терапийнх нь хамтаар бол иргэдийн төлөөлөгчдийн хуралд бас дэмжиж уламжилж хэлэлцүүлье гэдэг ийм шийдвэр гарлаа. За, тэгээд эдгээр одоо асуудлуудыг хэлсэж байгаа юм. Тэгээд энэ дотор мэдээж нөгөө 2026 оны Дархан уул аймгийн жилийн хөгжлийн төлөвлөгөө, за нийтийн тээврийн үн терапи одоо нөгөө зардлын тухай асуудлууд, за хөдөө аж ахуйн одоо үйлдвэр технологийн одоо паркийг байгуулах тухай дэмжих тухай асуудлууд гээд эдгээр асуудлуудыг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хэлэлцүүлэх үгүй юу гэдэг энэ одоо урьдчилсан одоо бас хурлын танилцуулгууд хийгдэж байна. За, бид бүхэн өнөөдөртөө одоо багтаагаад бас 2025 оны төсвийн тодтголын одоо төслийг иргэдийн хурд өргөн барих гэж байгаа. Тэгээд тодтголын төсөл өргөн барихтай холбогдуулаад мэдээж иргэдийн хурал оролдож таарна. Тэгэхээр энэ иргэдийн хурлаар бас энэ тодтголтойгоо хамтдаад бас яаралтай шийдвэрлэх асуудлуудаа оруулж шийдвэрлэе гэдэг өнөөдөр бас энэ засаг даргын зөвлөлийн хурал зохион байгуулагдаж байна. Яг нь энэ хотын эдэлбэр газрын асуудал яагаад одоо ингэж хөндөгдөд яригдаад байна вэ гэхээр хуулинд өөрчлөлт ороод нөгөө улсын зэрэгэлдээ, орон нутгийн зэрэгэлдээ хотууд, за тэгээд нөгөө захиргааныхаа нэгжээр энэ маань дүүрэг байх юм уу, хороо байх юм уу гэдэг ингээд хуулинд энэ орсон өөрчлөлттэй холбоотой энэ газар нь юу нь ямар байх юм бэ? Хот бол заавал эдбэр газартай байх хэрэгтэй хуулиараа. Тэгэхээр энэ эдбэр газрын зааг нь ямар байх юм бэ гэдэг энэ саналуудыг засгийн газар төргүүлье гэдэг ийм барилгууд байгуулалтын газрын санал орж ирж байгаа. Тэгээ энийгээ бас нэлийн тодорхой болгохгүй бол энэ нөгөө одоо байгаа нутаг дэвсгэрийнхаа нэгжээр захиргааныхаа нэгжээр бол сумдууд
өөрсдөө бас саналаа гаргаж сумд дээрээ бас иргэдэд ойлголт өгдөг. Энэ процессын ажлууд бол нэлээд тутмаг байна гэж ингэж харж байгаа. За засгийн газраас ч гэсэн энэ талаар бас нэлээд олон хилцүүлгүүдийг зохион байгуулж одоо саналуудыг авч тэгээд нэлээд нухастай ярих болов гэж ингэж тооцож байгаа. Тийм ч учраас одоо бид бүхэн бас хойшлууллаа. Тэгээд дараагийн одоо дугаарт бол энэ хуульд нийцүүлж тодорхой одоо бас эрх ашиг нь хөндөгдөж байгаа. Хотын татврын асуудал яригдана гэдэг нэг олон асуудлууд яригдсан суурь судалгааныхаа бас ажлуудыг хийх, сумдуудаас иргэдийн хурлаар нь дамжуулж бас саналууд авах энэ ажлыг зохион байгуулсны дараа хэлцээ гэж ингэ шийдлээ. За энэ аппаратын дээр маань хийдэг шинжилгээний төлөвлөгөөд бол нэлийн өргөн хүрээний. За хавдрын маркераас бол за түрүү очих хай, элэгний хавдар, за тэгээд өнд гөвж хөөх, за бүдүүн шулуун гэдээс 0 учрал гэх мэт одоо маш олон төрлийн хавдрын маркер, за бамбай бүх төрлийн дааврууд, за дээрэс нь дархлаа шинжилгээнээс бол ревматоид маркер, за иммун глобулин Е, за даавруудаас бол эмэгтэйчүүдийн бүх 5 төрлийн даавар, за эрэгтэйчүүдийн даавар тестостерон, мөн антимүлэр даавар. Анх удаа Дархан уулан аймагта хүнд металлын хордлогыг үүсгэх боломжтой боллоо. Энэ одоо боломжийг хангаж өгсөн Rapid Med компани хамт олондоо маш их баярлж байна. Хүнд металлын хордлого бол сүүлийн үед үнэхээр одоо анхаарал татсан асуудал. Шинж тэмдгүүд нь бол илэрхий байгаад байхад одоо эмчид хандхаа мэдгүй, хаана онцлуулахаа мэдгүйгээс болоод энэ одоо асуудал улам хүндэрч, аншийн тогтоож, эмчилж, дараа нь одоо үр дүнгийн тооцох боломжтой болсондоо бид нар маш их баяртай байна. Энэ шинжилгээг бид нар нутагшуулснаар хүүхдүүдээ олон хүний эрүүл мэндийн асуудлыг шийдэх боломжтой боллоо. Тэгээд ялангуяа байнга одоо хортой бодистой ажилдаг, мөн одоо байнгын ялангуяа хөдөө орон нутагт байдаг, гэртээ байнгын аккумулятор байлгадаг, уул уурхай айд ажилдаг, үйлдвэрт ажилдаг ийм хүмүүс ирж одоо ингэ шинжилгээндээ хамрагдаарай. Манай компани сарын эдэд тэмдэглэгт цуснд хүнд металл тодорхойлох аппаратыг суйрлуулан хүлээлгэж өгöd байна. За энэ аппарат нь за Монгол улсад бол нэвтрээд удаагүй байгаа. За сарын эмнэлгийн тэмдэглэг дээр бол Дархан уулан аймагт бол анх удаа энэ аппарат суйрлагдаж байна. За энэ аппаратны давуу тал нь бол цуснд хүнд металл, кадми, хар туулга тодорхойлох шинжилгээ хийгддэг. За Монгол улсын хувьд бол сүүлийн үед одоо утаа, за дээрэс нь одоо энэ бараа бүтээгдэхүүний бас хяналт муугатай холбоотойгоор за хүнд металл, кадми цуснд өндөр байх тохиолдлууд бол нэгэн гарч байгаа. Тэгэхээр өөр нь энэ шинжилгээ бол хүүхдүүд гэлтгүй, за хүнд машин механизм, за дээрэс нь уул уурхайн ажилчид бол маш ач холбогдолтой ийм шинжилгээ байгаа. За кадми цуснд өндөр явах нь бол тухайн хүн шалтгаангүй ядрах, за дээрэс нь бол харшламтгай болох, за уур уцаартай болох ч юм уу, ажлын чадваргүй муудах гэх мэт одоо шинжүүд идэрдэг. Тэгэхээр ер нь бол энэ шинжилгээ бол асар ач холбогдолтой шинжилгээ учраас бол хүмүүсийг бол нэлээд төлхөө хамгаалах байх байхаа гэж бодож байна. Дарханчуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ өнөөдөр сарын элит эмнэлэг дээр маань хар туулга үздэг, кардми үздэг Монгол улсдаа 3 дахь аппарат маань суйрлуулж байгаа та бүхэндээ баяр хүргэе. За тэгээд та бүгд маань энэ шинжилгээнд ер нь бол жил хамрагдаарай. Сарын элит эмнэлэг дээр энэ шинжилгээ хийгдэж байгаа. Манайх бол сонгон шалгаруулалтанд одоо оролцоод шалгарснаас хойш 3 сар гаруй хугацаа өнгөрсөн байна. Тухайн ажлыг бол одоо 700 гаруй сая төгрөгөөр одоо үнийн санал оруулаад 630 сая төгрөгөөр одоо хийхээр бол одоо гэрээ байгуулж одоо ажиллаж байгаа. За зураг төсөлмөнд одоо ерөнхийдөө 2 үе шаттай гаруул одоо зураг хийгдсэн байгаа. Нэг нь эхнийх нь бол хэсэгцэн ерөнхидлөгөөний архитектурын зураг төсөл, хоёр дахь нь болохоор ажлын зураг төсөл гэсэн шаттай байгаа. За хэсэгцэн ерөнхидлөгөөний шатанд бол одоо зургийн даалгавар гэрээний дагуу бол одоо 250 айлыг 52.8 га талбайд одоо яаж байршуулах вэ? Мөн нийгмийн дэд бүтцийг нь одоо яаж шийдвэрлэх үү гэдэг асуудал үндсэн том асуудлыг шийдсэн байгаа. Мөн 2035 он хүртэл одоо дархны хөгжлийн ерөнхий төлөвлөгөөний одоо гол замын тараасыг бол одоо зураг төсөлтөд бол одоо оруулж тооцсон байгаа. Тухайн зам нь бол одоо яг манай газар нутагт дээгүүр яг одоо дайрч өнгөрсөн төлөлтийн зам нь бол дайрч өнгөрсөн байдалтайгаар төлөвлөгдсөн байгаа. За нийгмийн дэд бүтц одоо юуны худалдаа үйлчлэгээний талбайг бол 1000% ногдох норм дүрмийнхаа дагуу бол одоо тооцоолж бүгдийг нь бол одоо оруулсан байгаа. Одоо үе шатны хувьд бол манайх одоо ерөнхий архитектурын зураг төсөл одоо бүгд дууссан байгаа. Одоо шугам сүлжээ болон ажлын зураг тэгээ холболтын одоо тухайн 250 айлын
барилга бүрийн одоо холболтын ажлын зургууд төслүүдийг бол хийгээ явж байна. Сургууль цэцэрлэгийн хувьд бол одоо 1000 орчим хүн оршин суугаар төлөвлөсөн байгаа. За тэгээ 200 хүүхдийн сургууль, норм дөрмийнхаа дагуу 100 хүүхдийн цэцэрлэгийг бол одоо эхний ээлжинд л одоогийн байдлаар байхаар бол төлсөн байгаа. Тухайн бүс нутаг маань бол өөрөө сургууль цэцэрлэгийн хүртээ хэмжээ одоо маш бага, нийгмийн үйлчлэгээний хүртээ хэмжээ бол маш бага байгаа. Бага байгаа учраас ер нь бол цаашид бол тухайн бүс нутгийн хэмжээний сургууль цэцэрлэгийнхаа асуудлуудыг бол одоо орон нутаг бол шийдвэрлэх шаардлагатай байгаа. Одоо ажлын хэсэг болон мэргэжлийн байгууллагууд дотооддоо эхлээд судалгаатай, ойлголцолтой болъё гэсэн байдлаар бол одоо буцаж явах шиг нэг шаардлага. За төлбөр бол одоохондоо манайх аваагүй байгаа. За яг хөө ажлын зураг дуусаад удсын магадлалаар хүлээлгэж өгсөний дараа бол 100% санхүүжилт бол олгоно гэсэн байгаа. 250 айлын хэсэгчсэн ерөнхий төлөвлөгөөний ажлууд энэ ажлын хэсэг дээр яригдад хийгдээд явж байгаа. Тэгээд энэ бас ажлын явцтай танилцлаа. Тэгээд энэ удаадаа бол бас судалгааны тодорхой ажлууд дутуу байна гэж ингэж үзсэн учраас иргэдийн төлөөлөгчдийн оролт хэлэлцүүлэхгүйгээр ажлын хэсэг маань өөрсдөө татаж авч зарим нь одоо судалгааны ажлуудыг бас илүү навчилж хийя. Тэгээд дараагийн иргэдийн хуралд дараагийн засаг даргын зөвлөлд бас танилцуулж явуулъя гэдэг ийм шийдвэр гаргалаа. Тусгай зөвшөөрөлтэй компанитай гэрээ байгуулад хэсэгчсэн ерөнхий төлөвлөгөөний ажлууд бол үндсэндээ дуусах шатанд орсон. Гэхдээ тэр дотор энэ 250 айлыг зөвхөн 250 айлд одоо байршуулад нэг газар дээрээ байршуулад олох тухай асуудал биш. Энэ өөрөө Дархан хотын ерөнхий төлөвлөгөөтэй уялдаж энэ хэсэгчсэн төлөвлөгөө гардаг. Энэ өөрөө тодорхой эксперт нөгөө магадлаар ордог. Дараа нөгөө төсвийн асуудал яригдана. За мөн хатуу болон зөөлөн дид үтцийн асуудлууд яригдана. Зөөлөн гэдэг нь өөрөө энэ төрийн үйлчилгээнүүд. За эрүүл мэнд боловсролын үйлчилгээ зүгээр бидний одоо урьдчилсан тооцоогоор харахад 250 айл гэдэг бол 1000 орчим Дарханы иргэдийн одоо суурьшлийн бүс тэнд үүснэ гэж ингэж тооцож байгаа учраас энэ зарим нэг одоо суурь судалгаатай холбоотой асуудлууд одоо дутуу байна гэж өнөөдөр бас зөвлөл дээрээс бас санал гарсан учраас эднэрийг нэлээд тодорхой болгож эргэж одоо богино хугацаанд ажиллаад за ингээд дараагийн одоо хуралд одоо танилцуулъя гэдэг ийм чиглэл гарч байна. За мэдээж иргэдийн төлөөлөгчдийн хурлаар байхын тулд бол нэлээд одоо чамбаа нэлээд сайхан шигшигдсэн ийм одоо төсөв болон одоо хэсэгдсэн ерөнхий төлөвлөгөө орох хэвээр энэ хүрээндээ бас тодорхой одоо асуудлуудыг одоо зохион байгуул шийдвэрлэж ингэж ажиллах шаардлагатай байна гэдгийг бас аймгийн одоо энэ засаг даргын зөвлөлийн хурал дээр ярилцаад ингээд одоо дараагийн оролдоонд ороход бэлтгэх ажлыг одоо нэлээд сайн чамбаа зохион байгуулж хийя гэсэн. Энэ хүрээндээ хилцээ агентлагууд болон бусад одоо байгууллагуудаас саналуудыг бас авъя. Тухайлх юм бол эрүүл мэндийн үйлчилгээ, эрүүл мэндийн газраас саналуудыг авч энэ дээр тусгагдсан хэрэг хэмжээтэй стандарт норм нь ямар байдгийг, боловсролын байгууллага, сургууль цэцэрлэг ямар стандарт нормтой одоо 250 айл гэхэд 1000 орчим хүн тэр төвшин одчинд амьдралаа гэж бодоход ямар одоо хүрэлцээт, ямар эрүүлхэн шаардлага гэсэн ийм одоо барилга байгууламж байх. Энийг одоо төлөвлөлтөнд дахиж тусах уу? Замынх нь одоо төсвийг одоо заавал одоо энэ дээр нь оруулж одоо шийдвэрлэх юм уу иргэдэд тийм ээ. Энэ асуудлуудыг одоо тодорхой шийдвэрлж эцэлж оруулъя, хилцэж дахин тодорхой болгож оруулъя гэдэг ийм саналтайгаар одоо саналын асуудлыг шийдэж одоо татлаа. За сайн байцгаана уу. Энэ өдрийн мэндийг дарханчуудаа хүргэж байна. Исмаил Авцааланы үүсгэн байгуулагч Чавхлан байна. Манайх 2023 оноос хойш автомашины хамгаалтын хуулга болон битүүмж доторлогоо, дэрэл өнгөлгөө, наана керамик, смок үйлчилгээнүүдээр дарханчуудаа хүргэж байгаа. За манай дээр хийгдэж байгаа авто хамгаалтын хуулгонууд болохоор өнгийн болон өнгөгүй өөрийгөө эдгээдэг царапын сэв тогтоодгүй хуулгонууд байдаг. За өнгийн хуулга тайлбарлаж өгье. Өнгийн хуулга маань BRAF төрлийн суурилуулах технологи нь халааш наадгаараа давуу талтай. Өөрийгөө эдгээдэг 10 жилийн хамгаалттай наана хуулгонууд бас хийгдэж байгаа. Мат төрлийнх байгаа, хит тунгалаг байгаа, 40-50% гялзуулах, 60-аас 65% тухайн машины өнгийг тодтогддог тийм хуулганууд байдаг. 210 крон атлет загварын машиныг манайх өнгийн хуулгаар бүржигсэн байгаа. За ногоон өнгийн хуулгаар бүржигсэн. Энэ болохоор BRAF төрлийн хуулга байгаа. За энэ машины хувьд болохоор өөрийгөө эдгээдэг 8 жилийн хамгаалттай
нанаа хуулгаар хамгаалах гэж орж ирсэн байна. За манай авто салууны битүүмж тодорхойлгооны хувьд болохоор 2024 оны шалгарсан Эслэнг болон Киркландын материалаар машинуудаа дуу дарж битүүмж тодорхойлгоо тоолшороноос хамгаалдаг байгаа. Энэ мань болохоор бүтэн тодорхойлгоонд орж байгаа. Таад, шал, хаалга, багаж гэсэн задаргаатай тодорхойлгоонууд явагдаж байна. Би одоо машиндаа хамгаалалтын хуулгана алах гээд Улаанбаатарт судлаад, үн хайж үзээд, ажлын туршлагын судлаад тэгээд явж байгаад дархандаа нааж байна гэхээр ирээд одоо энэ залуучуудтай уулзаад машиныхаа бүрэлдэхүүн хуулгыг өргүүллээ. Дархандаа одоо тэгээд хамгаалтынхаа хуулгыг ингээ наалгаад хүлээж авлаа. Сэтгэл маш өндөр байна. За энэ одоо машинд миний одоо машин наагцсан хуулга маань идэгдэг төрлийн хуулга байгаа. Баг зэргийн өнгөц одоо зураас, цараахан одоо бусад машины хаалга хажуу талаас сохих одоо хүмүүсний зураас ч үе тийм жижиг сажиг хөнгөн шүргэл тентэр бол буцаад өөрөө эдгэрдэг учраас баг зэргийн сэв юунд бол маш их машиныг сайн хамгаалт юм байна. Тэгээд одоо хуучин байсан жижиг сажиг сэв зурааснууд маань бүгд дарагдаад машины өнгө үзмж бол өстой сайхан боллоо. Өстой баярлалаа. Монголын боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчний нэвлийн холбоо боловсролын яамтай бол хамтын хэлэлцээр байгуулж ажилладаг байгаа. За энэ хэлэлцээр бол хөдөлмөрийн тухай хууль заасны дагуу нийт одоо салбарын буюу одоо боловсролын салбарын багш ажилтнуудын цалин хөлсний асуудал, нийгмийн хамгааллын асуудал, за бусад тэтгэмж гэх мэт олон зүйлийг тэнд тусгаж ингээд хэлэлцээр хүрээнд бол ингээд шийдвэрлэж ингэж ажилладаг ийм хуулийн заалттай. Тэгээ энэ хүрээндээ бол тухайн заалтын одоо 3.1 дэх заалтанд багш ажилтнуудын цалин хөлсийг одоо страта нэмэх ийм одоо агуулга байдаг. За тэгээ хэлэлцээр хийгээд 2024-өөс 26 онд ингээд хүчин төгөлдөр явж байгаа хэлэлцээр маань одоо боллоо ингээд биелэлтэй нэгэ харахад энэ цалин хөлсийн нэмэгдэл бол одоо биелэгдээгүй байна гэж ингэж үзэж байгаа. Энэ ч татгаараа одоо цалин хөлс нэмэгдээгүй. Тэгтэл одоо өргөн хэрэглээний барааны үнэ тариф бол одоо маш ихээр нэмэгдэж байгаатай холбогдуулан багш нарын бодит цалин унж байна. Худалдан авах чадвар одоо байхгүй болж байна. Үүнтэй холбоогоор одоо холбоотойгоор нийгмийн бохимдлоос үүсч хүн цалингаар амьдарч чадахгүй болж магадгүй боловсролын салбарын олон багш ажилтнууд маань өөр одоо ажил хөдөлмөр эрхлэхээр өөр салбарт ажиллахаар ингээд одоо багш юм их нэрхэм одоо мэрэгчлээ орхиж байгаа бол харамсалтай зүйлүүд олон байна. Энийг бол одоо усан дээр бүгд л мэдж байгаа. За энэтэй холбоотой манай Монголын үйлдвэрчний нэвлийн холбооны гишүүн байгууллага болох Монголын боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчний нэвлийн холбооноос хөдөлмөрийн хууль заасан эрхийнхээ дагуу за үйлдвэрчний нэвлийн байгууллагын үндсэн эрхийнхээ дагуу хөдөлмөрийн сонирхлын маргааныг бол ингээ үсгэсэн. За тэгээ энэ асуудлаараа салбарын яамтай Монгол улсын ерөнхий сайттай бол манай салбарын үйлдвэрчний нэвлийн холбоо Монголын үйлдвэрчний нэвлийн холбооноос уулзсан байдаг. За энд бол одоо бүх шатны одоо энэ яамд болон засгийн газраас бол цалин өсгөх нэмэгдүүлэх санхүүгийн хувьд одоо төсөвийн хувьд бол боломжгүй гэдэг хариулт өгсөн байгаа. За ийм учраас одоо үйлдвэрчний нэвлүүд өөрөнд ногцсон эрхийнхээ өрөөнд бол хамтын хөдөлмөрийн сонирхлын маргааныг бол ингээ эхлүүлээ явж байгаамаа. За тэгээд энэ тэмцлийн эхлүүлээд явахдаа бол явж байгаа үе шат нь бол одоо салбарын үйлдвэрчний нэвлийн холбоонд 27 хүнтэй ийм ажлын хэсэг байгууллагад ажиллаж байна. За мөн Монголын үйлдвэрчний нэвлийн холбоо бүх одоо 21 аймгийнхаа түвшнийг бүсчлээд бүсчлийн төлөөлөл оруулаад бүсийн зөвлөхийн хэмжээнд ингээд үндэсний хэмжээнд бас ажлын хэсэг байгуулаад ажиллаж байна. За ихтэй сургууль, ерөнхий боловсролын сургууль, сөөбүүд одоо хурлаа хийж за энэ тэмцлийг одоо нэгдэх хэсгээ бол мэдээж одоо энд бол дээрээс захиргаалтын аргаар явагдахгүй. Тэгэхээр энэ багш ажилчдын өөрсдийн хүсэлтээр энэ цалин хөлсний асуудал яригдж байгаа учраас бүх сургууль цэцэрлэгүүд үйлдвэрчний нэвлийн хороогоороо дамжуулан бүх гишүүдийнхээ хурлыг хийж энэ тэмцлийн нэг цаар хэмжээнд одоо манай сургууль, манай цэцэрлэг, манай их сургууль нэгдэхүү гэдэг одоо зүйлийг ярьж эндээсээ нийт одоо ажилтнууд буюу үйлдвэрчний нэвлийн гишүүдийн саналаар энэ ажил бол ингээ явагдаж байгаа. За тэгэхээр улсын хэмжээнд бол одоо маш олон сургууль 21 аймгийн одоо сургууль цэцэрлэгүүд бол хурлаа хийгээд энэ албан ёсны одоо шийдвэрээ одоо албан ёсны эрх хөхий байгууллагаас шийдвэрээ гаргаад ингээд энийг бол нэгтгэж байна. Дархуул аймгийн ерөнхий боловсролын сургуулийн өмнөх боловсролын байгууллага ч гэсэн хурлаа хийгээд ингээд ажиллаж байна. Тэгээ одоогийн байдлаар бол 20 гаруй сургуулийн
өмнөх байгууллага цэцэрлэг ихтэй сургуулийн 1100 гаруй одоо багш ажилтнууд бол энэ нэмсний арга хэмжээ нэгдэхээ бол илэрхийлээд байгаа. Цаашлаж одоо бус сургуулиуд бас хуулийн дагуу ингээд хурлаа хийнэ гэж явж байгаа. За энэ одоо тэмцлийн гол асуудал нь юу юм бэ гэж. Энд бол тэр түрүүний хэлсэн салбарын үйлдвэрчний нэвлийн холбооны хамтын хэлцээрийн хүрээнд бол цалин үсэг нэмэгдүүлэх асуудал байсан. Салбарын үйлдвэрчний нэвлийн холбооноос тавьж байгаа шаардлага бол багшийн үндсэн цалинг 3,500 болгоол гэсэн шаардлага тавьж байгаа. За энийг бол одоо боловсролын яам Монгол Улсын засгийн газар хэрэгжүүлэх боломжгүй гэсэн байгаа. Энэ хүрээнд ингээ маргаа үсгээ явж байгаа гэж ойлгож байна. За тэгээ хөдөлмөрийн тухай хуулийн 148-ийн 1 дахь заалт байна. За мөн хөдөлмөр нийгмийн түншлэлийн үндэсний хорооны 2023 оны 4 сарын 17-нд 4-р тогтоол буюу энэний дагуу хөдөлмөрийн сонирхлын маргаа үүсгэхэд зуучлагчийг онцлуулах байдаг. Тэгэхээр энд бол бас салбарын үйлдвэрчний нэвлийн холбооноос ургамал цэцэг гэдэг хүнийг бол зуучлагчаар томилоод энийг боловсролын яамд аль биесээр ингээ хургуулсан байгаа. Тэгэхээр энд бол энэний одоо хариуг бол одоо хүлээж байгаа. Тэгээ энэ шат амжилтын дараа энэ одоо зуучлагчийн оролцоотойгоор одоо маргалдаж байгаа талууд болох үйлдвэрчний нэвлийн байгууллага нөгөө л боловсролын яам маань тодорхой тохироо хэлцээнд хүн чадаагүй тохиолдолд бол ажил хайлт хийх бол ингээ өөрөө хууль өрөөндөө үүсгэх. Энэ дагуу л ингээ явж байгаа. За Дархуул аймгийн үйлдвэрчний нэвлийн холбоонд бас ингээд ажлаас гараа ажиллаж байгаа. За мөн энд одоо хамрагдж байгаа сургуулиуд нь бол Монголын үйлдвэрчний нэвлийн холбооны гишүүн байгууллага буюу Монголын үйлдвэрчний нэвлийн гишүүтэй Монголын үйлдвэрчний нэвлийн хороотой юм боловсролын байгууллагууд маань энд нэгдэх эрх нь үүсдэг. Яагаад гэвэл ажил хайх гэдэг онцгой эрхүүл гагцгүй үйлдвэрчний нэвлийн байгууллагт байдаг. Энэ үйлдвэрчний ажил хайх нөхцөл нь бол сая миний хэлсэн салбарын үйлдвэрчний нэвлийн холбоо тэр яамтай хэлсэн одоо хамтын хэлцээрийн биелэгдэхгүй байгаагаас хамтын одоо сонирхлын маргаа үүсч энэ сонирхлын маргааныхаа хүрээнд бол одоо ингээд хуулийн процесс ингээ явагдаж байгаа гэж ингэж ойлгож байна. Орхон сумын үйлдвэрчний холбооны дарга Сарантья байна. За манай сумд бол ерөнхий боловсрол сургуулийн өмнөх боловсролын байгууллагууд бас мөн ажилладаг. Энэ одоо багш нарын болон одоо тэр боловсролын салбарт ажиллаж байгаа одоо ажилчид хөдөлмөрчдийн одоо их ашиг бол маш ихээр зөрчигдөж байна. За ингээд хамгийн нэгдүгээр бол үндсэн цалин. Үндсэн цалин нэмэгдэхгүй, үндсэн цалин ингээд одоо амьдралд нь хүрэлцэхгүй байгаа учраас очиж ажиллах болсон хүчнүүд дутагдж байна. Тэр чөтгий ихэл тэр сумдаа амьдарч байгаа болсон хүчнүүд хүртэл одоо гараад өөр салбар руу явах ийм асуудлууд үүсэж байгаа учраас тэнд одоо манай ирээдүйн одоо боловсролын одоо хөгжих одоо боловсролын байгууллагуудын одоо хөгжих болон бүтээмжийн одоо чанар буурч байна. Ийм учраас энэ тэтгэмж болон одоо цалин одоо нэмэгдүүлэх, бодиттой нэмэгдүүлэх хамтын хэлцээр заасан одоо энэ үзгэлсэн одоо тэр гэрээнүүдтэй одоо хариуцлагатай байж одоо тэрийг одоо яг цаг хугацаанд нь нэмнэ гэсэн хуваараа нэмж байхыг л одоо бид нар одоо хүсэж байна. Тэгээд энийг бол энэ хөтөлбөрийг бол дэмжиж оролцож байна. Яг үндсэн цалин бол сая хэдэн зүгэл авч байгаа. Одоо сая 400 хүрж ийн үгүй тийм л авч байгаа. Тий. Боловсролын өмнөх сургуулийн өмнөх боловсролын байгууллага бол ерөөсө гар дээр 900 хүрэхгүй цалин авч байгаа шүү дээ. Яг гар дээр бол тэгж авч байгаа шүү дээ. Үндсэн цалин бол ерөөсө сая 130 байхгүй юу? За тэн дээр одоо нэмэгдлүүд бол олдохгүй байна. Одоо цалин өндөр биш учраас одоо тэр дээрээс нь бас нийгмийн халамж байхгүй байна. Ажиллах нөхцөл нь бүрдэхгүй байна. Орон байраар гацгаж чинь ийм олон тулд асуудал байна. Тэгэхээр үндсэн цалин нэмэгдэж энэ маань өөдөө болно. Үндсэн цалин хэрвээ өндөр байх юм бол залуу олсон хүчингүүд чинь мэдээж орон нутгад суурч ажиллана гэж л бодож байна. Тэгэхээр одоо энэ хамтын хэлцээрт заадаг энэ гурван талт хэлцээрт үзгэлсэн хэлцээрийнхаа дагуу яг одоо тэр нэмэгдэнэ гэсэн хуваараа нэмэгдүүлж байхыг л одоо хүсэж байна. Тэгээд одоо энэ тэмцэл хөтөл нэгдэж байна. За Дархуул аймгийн боловсролын салбараа төлөөлөөд энэ хэвлэлийн баг хуралд оролцож байна. За манай Дархуул аймгийн боловсролын салбарын нийт багш ажилтан албан хаагчид маань Монголын боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчний хэвлэлийн хороо тэгээ яамтай байгуулсан гурван талт хэлэлцээрийнхаа үр дүн биелүүлээч л гэж шаардаад байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсролын сургуульд ажиллах багш ажилтан албан хаагчдын тоо цөөрч байна. 3800 гаруй багш дутагдaltaй байна. Нэг олонгоё байгалийн шинжилгээ ухаан, технологи, дуу хөгжмийн багш нар бол эрс дутагдaltaй байгаа. Тэгээ энэ орон тоон дээр яагаад багш нар ирж ажиллахгүй байгаа вэ гэвэл цалин үйлс нь маш бага байгаа. Өнөөдөр одоо боловсрол шинжилгээ ухааны яамны Ганбат дарга одоо цалингийн талаар тооцоол хийж үзүүлсэн. Энд бол нэмэгдэл хөсийг үндсэн цалин шингээнэ гэдэг байгаа байхгүй. Гэтэл өнөөдөр багшийн үндсэн цалин болохоор 1,484 мянга. За өчтөр залуу багш нараасаа судалгаа аваад үзлээ. 1-3 жил ажиллаж байгаа багш бол 1,484 мянга дээрээ илүү цагийн нэмэгдэл хөлсөө аваад
За тэгээд дээр нэг 2 сая хүрэхгүй үгүй байтал эргээгээд сая 100 мянган төгрөгийн татвар тавьчихж байгаа байхгүй юу. Тэгээ гар дээрээ бол 980 мянган төгрөг авсан байна. Тэгэхээр ерөөсөө энэ асуудлын хамгийн чухал юм нь юу вэ гэхээр цалин үлсийг бодитоогоор нэмэгдүүлэх шаардлагатай байна. Ингэж багшийн ажлын ачаалал тэгээд ер нь цалин үлс нэмэгдэх юм байна. Ингэж бид нар одоо нийгэмд амьдрах баталгаатай болох юм байна. Хөдөлмөрийн үнэлэмжийн нэн яаралтай нэмэгдүүлээч. Тэгэхгүй бол одоо ингээд энэ салбар одоо ингээд эзэнгүүтэх гээд байна. Сурагчдын маань ирэх ашиг зөрчигдөж байгаа. Бид нар болохоор мэдээж засгийн газар одоо төрийн өндөрлгүүдээ ингээ харсан байдалтай байгаа. Яагаад тэгэхээр одоо инфляц өндөр байна. Одоо төр засагт мөнгө байхгүй гэдгээрээ бид нар нэлээд удаан төвчээртэй байлаа. Хэлэлцээрийнхаа үр дүнд бол жил бүр одоо 30%-аар нэмэгдүүлэх хэлэлцээр хийсэн боловч энэ хэлэлцээрийнхаа үр дүнг биелүүлэхгүй шүү дээ. Бид нар бас магадгүй цалин үлс нэмэгдээд инфляцийн түвшин өсчих юм болов бусад нөгөө салбарын ажилтаа албан хаагчид маань давхар нэрвэгдчих юм болов гэдэг үүднээс бид нар дугаал яваад байлаа. Яг энэ одоо хэлэлцээрийнхаа үр дүнд л жил тутам ингээ нэмэгдүүлээд явсан бол өдөрт ийм байр суурьнд хүрэхгүй байсан. Тийм учраас үнэхээр төвчээр тасарж байна. Үнэхээр одоо маш олон багш нар ажлын байраа орхиж байна. Тийм учраас одоо энэ тэмцэлд одоо нэгдэж оролцоосоор аргагүй байдалд хүрж байгаа учраас ийм алхам хийх гэж байна. Гэхдээ мэдээж аль болохоор ажил хаялтанд хүрэхгүй байхыг бодно. Хэлэлцээрийнхаа үр дүнд бид нар ийм ажил хаях эрх үүсэж байгаа. Мэдээж сурагчдынхаа эрүүл аюулгүй сурч боловсрох эрхэнд нь хүрэхгүй байхынсан гэдэг чин хүсэл эрмэлзэл байгаа боловч үнэхээр одоо ингээд засгийн газраас энэ одоо шаардлагын дагуу цалин үлсийг нэмэгдүүлэхгүй бол одоо хаяхаас аргагүй байдал түрээд байна. Өөрөөр хэлэх юм бол Францад бол төрийн дээд өндөрлгүүд маань бүгд одоо өөрсдийнхөө тэр нийгмийн халамж тэтгэмжээс одоо ингээд татгалзаж байгаа байхгүй юу. Тэгэхээр манай энэ өндөрлөгт байгаа улсууд маань ч гэсэндээ энэ одоо урайлгыг аваад одоо өөрсдийнхөө орон тооны зөвлөх байдаг юм уу тийм өөрсөндөө авж байгаа тэр цалин үлс хангамжаас татгалзаад одоо энэ алхмыг одоо тууштай дэмжээсэ тэдний чинь үр хөвгтүүд төрлийн боловсролын салбар суралцж байгаа тийм тэгэхээр энэ алхамд нэгдээсэ гэж л хүсэж байна да. За сургуулийн өмнөх боловсролыг төлөөлж байна. За сургуулийн өмнөх боловсрол бол бусад сургалтын байгууллагаас арай илүү одоо нарийн мэдрэмж шаардсан мэрэгжил. За тэр тусмаа бол сургуулийн өмнөх боловсрол хүүхдийн ачаал бол маш өндөр. За дээр нэмээд бол одоо багшийн цалин түүнтэй холбоотой илүү цаг, за туслах багш, за тэгээд удирдах арга зүйч гэдэг ингээд удирдах албан тушаал нийт одоо багш ажилчдын цалинг бол нэмэх шаардлагатай байна. За манай сургуулийн өмнөх боловсрол тэр тусмаа Дархан Уул аймаг бол онцлогтой сүүлийн 3 жил улсад тэргүүлсэн гүйцэтгэлийн үнэлгээч тэр за сургуулийн өмнөх боловсролд бэлтгэгдсэн байдалч тэр гэтэл одоо бид нэр 97% та багш гүйцэтгэлийн үнэлгээнд дээр үнэлэгдээгүй сууж байгаа байхгүй юу. Тэгэхээр би юу хэлэх гээд байна гэхээр үнэхээр ажиллаа сайн хийсэн багшийн гүйцэтгэлийн үнэлгээнд орж болохгүй юм бол тий одоо энэ гүйцэтгэлийн үнэлгээгээ нэг бол болоо. Нэг бол одоо шудрах одоо яадгийн арай өөр одоо заавал те нөгөө тэдэн хувьтай байхаар гэхээр одоо нэг ёсондоо 98.1 хэдээс дээш хүмүүс гүйцэтгэлийн үнэлгээнд үнэлэгдсэн байна. Амьдрал дээр энийг сайн бодох хэрэгтэй, энэ үнэлээд байгаа хүмүүс бодох хэрэгтэй, энэ үнэлэгдээд байгаа хүмүүс бодох хэрэгтэй. Тэгэхээр энийг одоо үндсэн цалин руу шилжүүлж өгд юм уу? Нэг бол аргачлалаа өөрчилд юм уу? За дээр нэмээд бол бүлгийн багш, туслах багш хоёлоо дагаад ер нь бол илүү цагаар ажилдаг. Энэ илүү цагийн асуудал дээр ч гэсэн багшийн туслах дээр ч тэр багш дээр ч гэсэн энэ асуудлыг бас нэмж тавьж оруулж ирэх хэрэгтэй байна. За дээр нэмээд бол орхигддог хүмүүс эдэг. За 900 мянган төгрөгийн цалин бодогдоод 700 мянган төгрөг гар дээр авдаг ажилчид албан хаагчид байна. За тэгээ дээр нэмэгдэлгүй одоо бид нартай адилхан илүү цаг ч гэдэг юм өөр одоо тэргүүлэх зэргийн нэмэгдэлч гэдэг юм уу нэмэгдэл байхгүй бас арга зүйч гэдэг юм уу ийм хүмүүс байгаад байгаа учраас давхар хүмүүсийн цалин бас бодолцох хэрэгтэй. Ер нь бол 6% нэмээд бол юу ч өөрчлөгдөөгүй, юу ч өөрчлөгддөггүй. Махны үнэ өнөөдөр 20 мянга хүрсэн байна. Гэтэл одоо бидний цалин хийдүүлээ 700 мянган төгрөгийн цалин авахар хэдийн илмэх авч идгийг тэр хүн. Гэх мэт ийм асуудлууд байгаа учраас бид нэр сургуулийн өмнөх боловсрол энд одоо нэгдэж байна, дуу хоолойгоо өргөж байна. За тэгээ ингээд хоорондоо гарын үсэг зурсан хилцээр бол одоо ямар ч хэлсэн тухайн шатанда бол бас хэрэгжих хэрэгтэй байна. Бид нэр зүгээр л цаасан дээр бичсэн тамхтай цаас хэрэгтэй биш. Бидэрт хэрэгждэг зүйл бол чухал гэдгийг бол ойлгох гээд байгаа байхгүй. Тэгэхээр одоо сургуулийн өмнөх боловсролын нийт ажилтан албан хаагч тэр тусмаа багш нар одоо цалингийн хэмжээг бол нэмэгдүүлье. Тэр тусмаа багш нарын цалин 3,500 үндсэн цалин хүргэж өгөөч гэдэг ийм асуудлыг тавьж байгаамаа. За тэгэхээр үйл төсвийн хөтөлбөрийн байгууллага бол өөрөө үйл төсвийн хөтөлбөрийн эрхийн тухай хууль гэж хуулиар зохицуулагддаг. За мөн олон улсад одоо хүлэмжшөрөгдсөн үнийн эрхийн түгээмэл тунхаглалынхаа хүрээнд одоо үйл төсвийн хөтөлбөрийн байгууллага бол аливаа улс төрийн нам, за аливаа эзэд, за шашнаас бол шашны байгууллагаас бол хараат тусан үйл ажиллагаа гагцхүү гишүүдийнхээ
одоо их ашиг захирагдаж ажиллана гэсэн үндсэн жамчимтай байдаг. Энэ хүрээндээ бол үйлдвэрчний хөвлийн аливаа тэмцэл бол улс төрийн болоод ямар нэг үе тэмцэлээс өөрийнхөө эршгийн төлөө өөрийнхөө нийгмийн асуудлыг одоо дэвшүүлэхийн төлөө хийж байгаа цэвэр одоо үзэл бодлын арга хэмжээ байдаг учраас энд бол ямар нэг одоо тийм өмнөх засаг одоо засаг ч гэдэг юм уу тийм зүйл бол байхгүй. Яагаад гэвэл шат амжилттай явсаар байгаа нэг хэлэлцээрийнхээ биелэлтийг шахаж явсаар байгаа л процесс маань хууль өрөөнд явж байгаа нь. Тэгээ одоо та бүхэндээ бас ингээ биднес нэмэлт мэдээлэл өгнө. 2025 оны одоо өмнөх засгийн үед гэсэн маш олон бичиг цаасыг бол боловсролын ямар явуулсан байдаг. Тэгээ ингээл хариу өгөөл өгөлцөл авалцаа. Тэгээд одоо эцсийн дүндээ бол ишэл энэ ч байхгүй. Тэгээ ирэх нь бол үйлдвэрчний хэвлэл хийж байгаа биш. Үнэхээр одоо ирэх өнж байгаа засаг унж байгаа энэ одоо их хөрхий хүмүүс маань асуудлаа шийдэхгүй байгаа л юм хөндлөг юм болгож байна л гэж үзэж байгаа. Тэгээ дээрс нь би бас нэг зүйлийг нэмэлтчээ. Одоо орон нутагт ингээ ихтэй сургуулиуд байдаг. Адилхан боловсролын салбарын ажилтнууд. За тэгээ эднүүс маань цалин хөлсний нэмэгдэл нь одоо EBS өвд ингээ адилхан нэмэгддэг. Одоо ингээд EBS өвийн цалин нэмэгдэхэд ихтэй сургууль үлдэгчлээ гэдэг нь хуулиараа. Дээрээс нь орон нутгийн нэмэгдэл олгогддог. Тэгээ одоо тэгэхээр чинь энэ ихтэй сургуульч мөр ажиллах хүмүүс ч байхгүй болоод байгаа байхгүй. Өнөөдөр хурлын дарга өөрөө их хурлын чуулганы нээлтэн дээр ойрын 3 жил 14,000 мөнгө судалгаар байна гэж тоо хэлж шин. Яг одоо манай боловсролын үйлчлэлийн холбооны судалгаагаар 3,800 багшийн улсын хэмжээнд дутагдaltaй байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ багш нар чинь уурхаар яваад дууслаа, солонгос яваад дууслаа тий. Барилга руу очиад дууслаа. Тэгэхээр одоо энэ эрхэм мэрэгжилчээд яах юм бэ гэдэг зүйлийг одоо хөнтгөөс аргагүй байна. Энэ хүмүүсээ авч үлдэхин арга нь бол амжиргааг нь одоо хангах хүсэл цалиулсны асуудлыг хэмжиж байгаа байхгүй. Албан тушаал ирсэнгүү. Тэгэхээр энэ дээр бол одоо тэмцэх бодлогууд байна ойлгоод өгөөсэй. Энийг одоо юу гэдэг ямар нэг улс төр бас бос зүйлтэй магадгүй холбогдуулж хүчийг сааруулах бодлогынхоо үүсэхгүй. Тэгэхдээ үйлдвэрчний хэвлэлийн тэмцэл бол бүгд олон дундаасаа хэн нэг дарга бодоод хийдгүү. Бүгд одоо анхан шатны байгууллагаас багш ажилтнуудаас санал аваа явдаг ийм одоо тэмцэл байдаг гэдгийг бас онцолж хэлмээр байна. Одоо биднээс бол шаардлагаа өгөөд тэгээ хөдөлмөрийн зуурчлагчийг бол ингээ одоо ажиллуулж байгаа байхгүй юу. Тэгээ зуурчлагч маань өөрөө юутай хуулийн хугацаатай тий хуулийн хугацаатай. Тэгэхээр одоо эх 7 хоног гэхэд бол үндсэндээ хуулийн хугацаанд шийдвэр гарна. Энэ хооронд нь шаардлага өгөхгүй бол одоо бүх анхан шатны байгууллагууд маань дахиад авралаа гэдэг ингээ ажил хайх мэдээлэлээ гаргаад ажил олгогчтой өгөөд эн чинь бол яг одоо үйлдвэрчний бол бүх юмыг хуулийн дагуу явуулна. За мөн одоо 9 сарын 24-нд Улаанбаатар хотын төв талбайд бол бас багш нарын одоо бүх одоо орон нутгаас оролцсон нэгдсэн том жагсаалыг бас хийх гэж байна. Энэ бас дахин шаардлага хүргэнэ. Ерөөсөө ганцхан шаардлага байгаа. Ийм л одоо зүйл байгаа. DBS-ийн мэдээний алхам сэргэлэн бэлтгэдэг ээлжид мэдээллийн хөтөлбөрөө энэ дөрвөд өндөрлүүлж байна. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Маргааш шинэхэн дугаараараа эргэн уулзцгаая. Баяртай үзэгчдээ.